Сайн манайхаа Kiss Soccer vlog эхэлж байна. Тэгээд бичлэг хийхгүй жоохон удсан байна. Уучлаарай. Sorry. Өнөөдөр би сургуулиар байна. Тэгээд манай сургууль манай сургууль чи би цамц өмссөн байгаа шүү. Яг үндэ бол жилет өмсдөг шүү. За. За. Одоо үсээ татгаад явчих. Одоо бид хоёр юм дотроо жижүүр хийж байна. Тэгээд одоо бид хоёр бичлэгийн ингээд ээлжиж явна заяа. Эхлээд би ингээд энэ нэг юмаа тавьчихад доош нэг давхар руу буун заяа. Хоёр давхар байхгүй юу? Тэг нэг давхар руу буугаад буцаж хурж ирнэ. Тэгэхэд энэ хооронд мөнх нь бол яг юу хийж байгаа бүх би ингээд мэдэх болно. Окей. Одоо тавьчих. Окей. Одоо би ингээд доошоо явлаа за. Та нарт хэлээрэй. За. Нарслах явчлаа. Үгүй, соко явчлаа. Одоо биш, одоо бүжиглэнэ. За одоо би ангийн дэр байдаг. Тэр би ангийн болов сургууль дотроо гүдэггүй. Жүжүү. Гүдгүү гэсэн. Ирээд гүдгүү гэсэн чи би гүнж. Ангийн дөрөв. За би дараагийн юу шүтчихсэн. Санаагүй салхилаа дэмжлээ. Одоо мөн нэлээ чи гарна. Чи гарна. Нэг давхарлаа яваад. За. Нэг давхар очоо буцаад ирж. Чи шүүд шүү дөрөв давхар дөрөвдүгээр слайд. Би гар нэг давхарлаа олчлаа. За баяртай. Манайхаа би хогош чи. Би манайхаа дөрөвдүгээр сая шүүж байгаа шүү. Харагдахгүй байгаа заа. Уучлаарай. Аа шүүж байгаа шүү. За. Тань хүү. Нас юу гэсэн бэ? Одоо шүүт гэж байна. Харт байна. Ой, бисээ зогсоож болохгүй шүү. За. Ой, бисээ зогсоож болохгүй шүү. За нарс одоо юу гэж байна? Хогоо шүтжсэн шүү манайхаа. Ой, өгч. Өгч. За. За. За, өнөөдрийн бичлэг энэ хүрээ дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Түр баяртай. Kiss.